Онцгой байдлын ерөнхий газрын дэд дарга, бригадын генерал, Улсын онцгой комиссын нэгдсэн шуурхай штабын дарга Ууган Баяраар ахлуулсан ажлын хэсэг Баянхонгор аймагт ажиллаа. Тэрээр өнөөдөр эхний төлөвлөлтийн уулзалтыг зохион байгуулж, аймгийн онцгой комиссын бүрэлдэхүүнтэй уулзаж, цаг үеийн нөхцөл байдлын мэдээлэлтэй танилцлаа. Онцгой байдлын газрын дарга Хурандаа Алтан Гэрэл, аймгийн гамшиг ослын нөхцөл байдал, авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, эрүүл мэндийн газрын дарга Инх Жаргал, коронавирус халдварын нөхцөл байдал, авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, цаашдын төлөвлөлт. Мал эмнэлгийн газрын дарга Оюун Эрдэнэ, шүлхий өвчний нөхцөл байдал, авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, цаашдын төлөвлөлтийн талаар мэдээлэл хийлээ. Улсын онцгой комиссын нэгдсэн шуурхай штабын дарга бригадын генерал Ууган Баяр, Баянхонгор аймгийн тухайд газар хөдлөлтийн гамшигыг онцлох нь зүйтэй байна. Энэ нь цаг хугацааны хувьд богинч, асар их хохирол учруулах үндэсний гамшигын хэмжээнд хүрэх ноцтой юм. Мөн сургууль эхлэх гэж байгаатай холбоотойгоор хүүхдийн өвчлөлийг бууруулах тал дээр нэлээд анхаарах шаардлагатай онцоллоо. Нэгдсэн шуурхай штабын дарга хувьд орон нутгад томилтор ажиллаж байгаа учраас бол ковид өвчнөөс нөхцөл байдал, за дээр нь малын гоц холбоорт шүлгийн өвчнөөс нөхцөл байдлын талаар мэдээлэл сонслоо. Мэргэжлийн байгууллагуудын авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээллийг бас нөхцөл байдлаа холбоотой сүүлийн мэдээлэл сонслоо. Ер нь бол нэгдсэн шуурхай штаб бас бол энэ хоёр хүн малын гоц холбоорт өвчний мэдээлэл маш сайтай. Ялангуяа ковид өвчнөд тэмцэх ажлыг улсын төвшөнд удирдлагын зохицуулалтаар нэгдсэн шуурхай штаб хангаж байгаа учраас аль аймагт, аль суманд, аль багт ажил яаж зохион байгуулж, ажиллаар хүмүүс нь ямар хүндрэл бэрхшээл учирч байна, нөөц нь яаж байна, ямар нөөцтэй болоод байна, бүх мэдээлэл. Ийм учраас хаана юу болж байгаа, ямар ажил зохион байгуулж, ямар хүндрэлүүд учирч байна, хэн гэдэг хүн ажилд хариуцлагагүй хандаад байна, ямар шийдэх асуудлууд байна, цааштай яах вэ, ямар арга тактикаар ажиллах вэ, тактикийн төвшөнд юу их вэ, төлөвлөлтөө яаж ажиллах вэ гэдэг. Энэ бүх зүйлүүдийг бид тэндээ төлөвлөд ажилладаг. Онцгой байдлын ерөнхий газраас Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам энэ этгээг Номхон далайн цэргийн командлалтай хамтран гамшигас хамгаалах говийн чон 2022 олон улсын дадлаг сургуулийг зохион байгуулах юм. Үүнтэй холбогдуулан ажлын хэсгийн бүрэлдэхүүн аймгийн удирдлагуудтай уулзалт зохион байгуулж, орон нутгийн онцлогтой танилцсан дадлаг сургууль зохион байгуулах байршлыг сонгон бэлтгэл ажлын төлөвлөлтийг хийж, сургуулийн онцлог, үйл ажиллагааны талаар мэдээлэл солилцсон ажиллаа. Ирсэн ажлын хэсгийн бүрэлдэхүүнд Баянхонгор аймгийн танилцуулгыг англи хэл дээр хүргэж танилцуулж, онцгой байдлын удирдлагуудтай асуулт хариулт хэлбрээр мэдээлэл солилцсон байна.